өнөөдрийн та бүхний хамрыг ирье. Энэ орчирч байгаа хууль бол виз олгох журмыг сайжруулах, хяналттай болох, дээр нь шуурхай болгоё л гэж байгаа шүү дээ. Тийм учраас манайх энэ аялал жуулчлалаар бол зөндөө олон юм ярьдаг. Аялал жуулчлал одоо нэг баруунаас онцоор ирдэг нэг Европын жуулчд дээрээс төрөний одоо оюун жимгээ хэлээд байгаа одоо бизнес хийх нэрээр ирсэн хэдэн хятадыг оруулаад тэгээ энийг тоолдог. Тэгээ жилдээ нэг 300 мянгаас 500 мянган жуулч ирсэн гэж удлаа тоо гаргаж байгаа. Гэтэл одоо яг энэ урдаас орж ирэх жинхэнэ аялал жуулчлал бол хил орчмын аялал жуулчлал байгаамаа. Би яагаад хил орчмын аялал жуулчлал гэж баян гараад байгаа гэхээр энэ жуулчд бол 24 цагийн жуулчд байхгүй юу? Монгол руу орж ирлээ. Хил дээр виза аваад Монгол руу орж ирлээ. Багнан дээр нэг зурга авахгүйлаад тэр ойр орчмын тэр тосгонд орж ирээд нэг Гуанзанд юм уу нэг жуулчны бааз дээр хоол идээд тэгээд нэг манай ойр зүрийн одоо ноолуур иймэрхүү одоо бараа худалдаа авалт хийгээд нэг жуулчнаас нэг ойролцоогоор нэг 10-15 мянган юу авч үлдээ л гэж ийм л юм яриад байгаа юм. Тэгэхээр манайхан өөрсдөө гараад хамаг мөнгөө тушаачдаг. Бид болохоор ингээд энэ аялал жуулчлалыг оруулъя гэхээр ингээд хаалт тавьчдаг. Энэ оюун жимт рүү айгүй буруу ярьж ийн лээ. Бүлэг жуулчд орж ирээ барилга барилаа гэж. Эний шиг бодлоо юм байхгүй. 16 оноос хойш хил орчмын болоод бүлэг жуулчд хаагдсан. Урд нь 15 он хүртэл явж ирсэн юм байлээ. Энэ явж байх үед бол тэр хил орчмын нутгийн иргэд бол нэлээд одоо сэтгэл хангалуун, ялангуяа одоо Гуанза ажилуулчдаг нэг жижиг сажиг юм зарчдаг иймэрхүү юм байсан юм аа. Тэг хамгийн наазахын жишээ бол За, дэлгэр сайхан гүшүүнд 1 минут намж өгөө. Энэ жуулчд нэг манайхыг зорж ирээд байгаа да биш юм блэ. Шилбэл ирээн нэг жилдээ тэр цаад нутгийн гүнээс нэг сая шахам жуулч ирдэг. Тэгээ бас энэ ордос нэг 3 сая жуулч ирдэг. Тэгээ нэгэн тэр цаанаас ирсэн улсууд бол бас нэг хил гарсан гэдэг нэг штамптай бас нэг очоод бусдаа нэг гайхуулах одоо би ингээд хөр сэргэлдээ Монгол улсад айлчлаад ирлээ ч гэдэг юм уу аялаад ирлээ гэдэг ийм юм нь их давуу байдаг юм байна. Тэгээд энэ ирж байгаа зорж ирсэн энэ ирээнд ирсэн ядахтаа нэг сая жуулчнаас бид нэг 100-ийн ч гэсэн авбал замууд орчмын иргэд дээрэс нь энэ хан мандлын тэр цаа тал дэугаа одоо дөрөв түвшний Монгол иргэд энэ дэр орж ирэх юм боломж олцсоо байгаамаа. Тэгээ энийг л одоо шийдэж оруулах гэж энэ хуулийн заалтыг оруулж ирсэн. Энэ их одоо сүр бадраад байх юм байхгүй. Монголд энэ хэмжээгээр визний орлогоч бас оруулна. Энэ дээр нь тэртээ дэргүй хил дээр хяналт 84 дугаар микрофон дээр хариулээ. Аа, дэлгэр сайхан гүшүүний минутаа авцсан шүү. Захим оролдооны дэгээр явж байгаа. 2 Тэгэн дээр нэг л удаа 1 минутаар нэмж явах боломжтой байна. Гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр гадаад харилцааны яамны хувьд бол энэ бүлэг жуулчд хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэхийг дэмжиж байгаа. Та сая дурдсан тэр нийтдийн нутгийн гүнээс хил залгаа хэдтийн аймагуудад ирж байгаа хүмүүсийг нэг өдрийн ажилшуулаар татах асуудал төр үүсэж байгаа гол асуудал нь визний асуудал биш. Энэ бол би төрөнд орсон хятадын нийгмийн аюулаас хамгаалах яамнаас олгодог хил орчмын аялал жуулчлалын үнэмлэх гэдэг баримт бичгийг хятадын тал 2017-18 шинжилсэн. Энэ үнэмлэхээр хил залгаа бусад одоо Оросын холбооны улс Мьянмар, Вьетнам, Лаос зэрэг орнууд руу одоо энэ богино хугацаагаар ингэж аялал жуулчлалыг хийж байгаа. А яг өнөөдрийн манай хуулийн дагуу энэ үнэмлэхийг хилээр нэвтрэх баримт бичиг буюу паспортыг орлох баримт бичигт тооцдгүй байгаа юм аа. Тийм учраас бид 16 оноос хойш засгийн газрын уралдаанд хилцүүлээд хил орчмын одоо бүлэг жуулчлалыг аяллуулах нөхцөлийн тухай засгийн газрын хоорондын гэрээний төслийг засгийн газрын уралдаанд хилцүүлээд төслөө хятадын талд өгсөн. Хятадын талаас энэ гэрээнд одоогоор бол гараа шиг зурхаараа тохиролцоог байгаа. Тэгэхээр баримт хилээр нэвтрэх баримт бичгийн тухай асуудал шийдэгчүүл энэ хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх, хяналттай хөгжүүлэх нэг өдөр богино хугацаагаар аялал жуулчлалыг одоо хөгжүүлэх энэ боломжууд бүгд нэгнэ гэж харагдаж байна. За, одоо